За, түүний бүтээлүүд зүгээр нэг юм шашны дүрслэл төдий биш те. Харин гоо зүй, гүн ухаан, хэлбэр дүрсийн одоо төгс зохицол, за бэлгэдлийн тийм өргөн цар хүрээг харуулсан судалгааны тийм үнэт эх сурвалж, мөн одоо Монголын соёлын үнэт ийм нууцлаг бүхэл бүтэн ийм архивыг бол бид нарт тийм үлдээж өгсөн хүн байгаа. За, Өндөргээгэн бол ер нь одоо жирийн зүгээр нэг тийм уран бүтээлч хүн биш. Энэ хүн маань өөрөө хувилгаан урлаач байсан. Тэгэхээр энэ хувилгаан одоо урлаачийн ухааны ур, нүдний ур, гарын ур ингэж шингэсэн бүтээлүүд бол бидний үед бол одоо ингэж дамжиж ирсэн нь бол одоо бид бүхэн бол энд одоо их одоо тийм өөрсдөө бараг ийм азтай гэж бараг тооцож болохоор тий. Түүний одоо цагаан дээр их байна, ногоон дээр их, одоо очир дээр, язгуурын таван шүтээн, мөн одоо суварга тий, 21 дээр их зэрэг маш их ийм олон одоо бүтээлүүд бол урлагийн ийм нандин сор, Монголын одоо соёл, гоо зүйн үнэт өв гэдэг утгаараа бидний үед ингэж дамжиж ирсэн. Бид бүхэн одоо энэ дэлхийн түвшинд Өндөр гэгээнийхээ бүтээлүүдээр ингэж одоо бахархаж ийм одоо баярлах тийм ээ, бараг ийм одоо бас боломжийг бид нарт олгосон энэ одоо Өндөр гэгээн юм байна.